сайд тэргүйтэй засгийн газар маань үндэсний нөхөн сэргээдэг, өсөн үржидэг, баялгийг бүтээдэг, малчтынхаа орлогыг бууруулахгүй хамгаалах арга хэмжээ авч яваад малчт маань маш их талархаж байгаа. Засгийн газраас малчтын хотонд үйлдвэрлэж, үйлдвэрлэгдэж хавар гардаг бүтээгдэхүүний нэг болох ноолурын үнийг бууруулахгүй малчтынхаа орлогыг хамгаалах зорилгоор өөрөлд жилийн 3% хүүтэй болгож зөрүүг нь зөрүү 9% нь зээлийн хүүнийх нь 9% засгийн газар хариуцаж ноолурыг 100 мянган төгрөгөөс болохгүйгээр авах ийм шийдвэр гаргасанд малчт бол гэр бүл нь үр хүүхдүүд нь талархаж байгаа. Гэтэл хөдөө орон нутагт бодит нөхцөл байдал малчтын хотонд очиж хэрэгжих талаар анхаарах хэрэгтэй байгааг талаар малчит яриад байна. Манай Баян хонгорынхны хувьд одоогоос 12 жилийн өмнө дуршлахтай төрийн түшээдэд нэгэн түшээдэд хуурдагдж маш их гохролд орж байсан нь иргэд сэргэж болгоомжлох үүднээс одоо ингээд дахин дахин асуугаад одоо байгаа юм шиг байна гэж ойлгож байна. 2008 оны улсын хурлын сонгуулиар улсын хурлын гишүүн одоо Батбаяр гишүүн манай Баян хонгорт нэр дэвшиж байхдаа сонгогчд минь ээ, та нар одоо энэ ноолуураа 40 мянган төгрөгөөр өгч хэрэггүй ээ. Намайг улсын хурлын гишүүн болгоод сонгочих. Маргааш өглөөнөөс нь эхлээл би 60 мянган төгрөгөөр авнаа. Гэхээр нь манай Баян хонгорхон итгэчихсэн. Ингээд нөгөө 60 мянган төгрөгөөр ноолуур авах гэж байгаа улсын хурлын гишүүнийгээ сонгоод явуулчихсан. Тэгээд л одоо намар болтол хүлээгээд өссөн. Ингээд л нөгөө ноолуурынх нь унаад нөгөө малчд минь ноолуурын ханш 40 мянган төгрөг. Тэр үед бол одоо бас төгрөгийн ханш гайгүй байжээ. $40 байсан. Тим үед өгч чадаагүй, борлуулж чадаагүй. Нөгөөх нь намар хүлээсээр байтал 20 мянган төгрөг болчихсон. Ингээд малчд маань манай Баянгорынхан бол маш их гохролд амссан юм аа. Тэгээд гашигдсан учраас одоо энийг нэг тодорхой одоо энэ одоо бодтой юу? Бид нар одоо нэг одоо хөдөө орон нутагт нэг одоо 50 мянгаар авъя гэсэн одоо юм ханш байна. Тэгэхээр бид нар ингэдэ хадгалаад байж болох уу гэдгийг асуугаад лавлаад байна. Энэ талаар одоо тодорхой хариултыг энэ улсын хурлын танхимаас манай улаан гишүүн маань бас малчтд маань хүргээчээ гэдгийг л хэлэх гэж байна. За ер нь бол малчт маань одоо үнэхээр энэ нүүдлийн соёл иргэншилтэй монголчуудын маань хэдэн мянган жилийн түүхтэй үндэсний уламжлалт энэ үйлдвэрлэлийг нөхөн сэргээдэг өсөн үржидэг энэ баялгийг энэ малчт маань л бий болгож байгаа. Тэгэхээр зэрэг ерөөсөө жилийн дөрвөн удиралд хөдөө хөхөрч гадаа За бүлэгт шүү 1 минут нэмэлт 1 минут. Тэгэхээр энэ засгийн газраас бол үнэхээр юм одоо үндэсний нөхөн сэргээгддэг өсөн үржидэг баялгийг бүтээж байгаа. Жилийн дөрвөн удиралд хөдөө гандаж хөхөрч гадаа гандаж малынхаа аясыг дагаж хээрээр гэр хийж хэцээр дэр хийж ажилдаг байгалийн хатуу ширүүн нөхцөлд одоо амьдардаг энэ малчд маань малчтынхаа ажлыг одоо бас бүтээгдэхүүнийг дэмжиж байгаад бол үнэхээр баярлж байгаа. Яг хөө одоо бол төгрөгийн ханш ерөнхийдөө тэр 12 жилийн өмнөхөөс унснараа одооний 100 мянган төгрөг гэдэг чинь $35 л доо нэг тон нэг килограмм нь тэр 12 жилийн өмнө бол $40 байсан. Тэгэхээр зэрэг засгийн газар энэ одоо 3% өгчгоо энэ зээлээ яг малчтад тэр бодит одоо амьдралд нь нөлөөлөх хэмжинд хүргэх талаас нь яаж хуваарлах юм энэ талаар нь тодорхой юм дамжуулаад өгөөч ээ гэж манай Баяа. За манай сонгогчдоос юм хүсэлт авч яана гэсэн мэн. За Улаан сайд Жанжи Сөхбаатарын тахмаас асуултанд хариулна. За
Ноолоор бэлтгэлийн асуудлаар. За ноолоор худалдаж авахыг хүүсвэр санхүүжилттэй хувьд бол ойлгомжтой байгаа гэж бодож байна. Ямар ч байсан хөгжлийн банкнаас 300 тэрбум төгрөгийн одоо хөнгөлттэй имзэл олгоно. За ноолоор бэлтгэгч үйлдвэр аж ахуйн газарт очихдаа бол 3% хүүтэй очино. 3% хүүтэй очино. За энэ хүүгийн зөрүүг бол засгийн газар төсвүүдээрээ хариуцж байгаа. Энэ зорилгоор одоо төсвүүдээр тодорхой хэмжээний их үсвэр шийдэх талаар засгийн газраас шийдвэр гаргацсан бидний хөөцөлтөд явж байна. За яг яаж зохион байгуулагдах вэ гэдэг дээр одоо сонирхоод байгаа асуудал байгаа. Өнөөдөр бол одоо хөгжлийн банк засгийн газар хүнс хөдөө аж ахуй яам, сангийн яам одоо бодлогын гэрээгээ байгуулсан. Одоо арилжааны банкуудтайгаа гэрээ байгуулж байна. Хөгжлийн банкнаас бол шууд аж ахуй нэгжид зээл өгөхгүй шүү дээ. За өгдөг хязгаартай энэ шаардлагыг хангадаг одоо үйлдвэр аж ахуйн газар цөөхөн ихэнх нь арилжааны банкаар дамжиж зээл одоо авна. За арилжааны банктай үйлдвэрлэгч бэлтгэн нийлүүлэгч гэрээ байгуулна. Ингээд бэлтгэн нийлүүлэгч одоо аж ахуйн нэгжид зээл олгохдоо бол тусгай одоо өөрийнх нь нэр дээр данс нэгээд тэр дансанд нь энэ ноолуурын үнийг одоо байршуулна. За ингээд үйлдвэр одоо малчнаас ноолуураа худалдаж авах ажлаа бол орон нутгийн зохион байгуулна. Ингээдтэй малчинтай гэрээ байгуулна. За үнийг нь одоо орон нутгийн сумдын одоо хүнс хөдөө аж ахуйн албадууд одоо баталгаажуулж өгнө. За ингээд одоо ноолуураа өгн аавна гэдгээ тохироод тохирсны дараа бол бид нэр одоо шууд үйлдвэр аж ахуйн газрын дансанд байгаа зээлийн их үсвэрээс малчны одоо данс руу шууд шилжүүлэх хийх энэ ажлыг банкуудтайгаа хамтар зохион байгуулахаар ингэж одоо гэрээндээ бол тусгсан байгаа. Өөрөөр хэлвэл одоо энэ өгч байгаа 300 тэрбум төгрөгийн их үсвэр бол одоо ноолоор худалдаж авах их үсвэр ээ. Энийг өөр зориулалтаар зарцуулахгүй байх. Үүнийг одоо саадгүй одоо тэр ноолоороо бэлтгэн нийлүүлэгчд нь хүргэх ажлыг одоо банкар дамжуулж ингэж шууд зохион байгуулах юм аа. За ингийн тулд одоо засгийн газраас ноолоор авахар одоо гэрээ байгуулсан бэлтгэн нийлүүлэгчийг зарлана. Тэр бэлтгэн нийлүүлэгчтэй малчин хүн одоо яг гэрээ байгуулж баталгаажуулна. Ингээд дансныхаа дугаарыг одоо хичнээн тоон ноолоор авсан үн өртгөний хэд байгаатайгаа баталгаажуулаад ирүүлэх юм. За малчтын дансанд энэ одоо санхүүжилтийг хийж өгөх асуудал бол тийм хүндрэлтэй асуудал биш ээ. Бид одоо өнгөрсөн жил ноосны урамшууллыг бол малчтын шууд данс руу хийсэн. Ийм систем хангамжуул бэлэн өнөөдөр ажиллаж байгаа. За тийм учраас хамгийн гол нь өгсөн авсан гэдгээ аль бийсаар баталгаажуулаад ингээл одоо түүнийгээ ирүүлэхэд одоо энэ гүйлгээнүүдөө саадгүй хийгднээ гэж ингэж бодож байна. За хэн зээл авах вэ гэдэг асуудал байгаа. Өнөөдөр зээл авах аж ахуй нэгжийг бол одоо тодорхой хэмжээний бас шалгуур болзол хангасан байх ёстой. За өнөөдөр одоо манайд бэлтгэн нийлүүлэгчдээс банкны одоо юм хөнгөлтэй зээл авах болзол хангасан тийм бэлтгэн нийлүүлэгч бол одоо цөөхөн байгаа. За ийм учраас одоо хідэндээ бас одоо болцоогоороо бид нэр дэмжлэг үзүүлэх барьцааныхын журмыг өөрчлөх тал дээр бас тодорхой асуудлуудыг шийдсэн байгаа. За ингээд энэ одоо ажлыг бол одоо малчтайгаа үйлдвэрлэгчтэйгээ одоо төр засаг банкуудтайгаа хамтраад зохион байгуулах ажлыг удахгүй эхлэн одоогоор л худалдаа авалт эхлэегүй байгаа. Орон нутгийн мөнгө нь хараахан очиогүй байна. За тийм учраас бол одоо хизээ эхлэх үгээд ингээд бас хүлээгээд байгаа явдал бий. За энэний хүлээх хооронд бол бас одоо юу гэдгийг ноолоор аавна гэсэн одоо ийм хүмсүүд бас орон нутгаар явж малчтаас одоо үн За бямцагт шүү. За одоо нэгц уралдааны их уралдаа танхимаас бямцагт шүү. Зя